За, эзэн, чи одоо аль тал руу нь харуулж хийх вүлээ? Ийм тохиолдолд таарчлээсэн биз? Хэрв таны бизнес цаг хугацаа мөнгөөр хэмжигддэг бол яагаад Canon Maxify GX70 оффис заавал байх ёстой принтер вэ гэдгийг дөрвөн шалтгаанаар тайлбарлая. Хоёр кассетны хайрцагтай тул нийт 600 ширхэг хуудсыг багтаах багтаамжтай. Тэгэхээр цаасыг ойр ойрхон цэнэглэх шаардлагагүй. Хар өнгөөр минутанд 24 хуудас хэвлэхээс гадна хоёр талаараа автоматар хэвлэх, мөн скан хийх чадалтай учраас таны цагийг хэмнэнэ. Принтер нь Wi-Fi холболттой учраас офисын бүх ажилтнууд share лэх боломжтой ба энийг хэвлээд өгөөч гэж хэнээс ч гуйх шаардлагагүй. Уг принтер нь дөрвөн өнгөний пигменттэй хор ашигладаг учраас энгийн принтерийн хорыг бодвол ус чийг болсон ч хэвлэл дээрх текст арилахгүй, заваарахгүй. Энэ нь бичиг баримтаа урт хугацаанд архивлан хадгалахтай нь туслана. Нэг бүтэн цэнэглэл дээр 6000 хар, 14,000 өнгөт хуудсыг хэвлэх боломжтой. Дөрөвт, хамгийн гол нь уг принтер маань Монгол дахь Canon-ы албан ёсны цор ганц дистрибьютор IT Zone-ы IT Store салбар дэлгүүрүүдээр зарагдж байгаа учраас хор тасалтан гэх асуудалгүй, а мөн after service санаа зовлохгүй гэдгээрээ давуу талтай. Тус загварын принтерт урамшуул зарлан ойролцоогоор 6 сарын хэрэглээ буюу 8 ширхэг хорыг бэлгэнд дагалдуулж байгаа юм байна. Тэгэхээр хэрвээ та принтер хайж байгаа бол уг принтерийг туршаад үзээрэй.